За. Сайн байцгаана уу найзуудаа. Тэгэхээр өнөөдөр бүгдээрээ манай найзад тосно. Манай найз өнөөдөр Японоос ирж байгаа. Тэгээ би ерөөсөө тосно гэж хэлээгүй байгаа. Тэгээ эгчтэй нь яриад хамт нисэх онгоцны буудал явахаар болсон. Тэгээ би өнөөдөр өглөө 8-аас ажиллаад тэгээ 5-аас тарахаар тохирчихсон байгаа. Тэгээ манай найз 7 өнгөрөөгөө бууж ирнэ гэсэн. Тэгээд яг амжих байх гэж бодож байна. Тэгээ би өчигдөр Canva дээр нэг юм юм хийсэн байхгүй юу? Одоо энийг ажил дээр очоод хэвлэнэ. Тийм. Тийм байна. Тэгээд ямар ч тарахдаа нэг жижигэн жижигхэн юм аваад очъё гэж бодож байна. За тэгээ надтай хамт гараарай. За ингээд хэвлүүлсэн байна. Би сая ажлаа тарчаад аймар хурдан цэцэг боолгуулах тэгсэн чинь миний дата дуусаад тэгээ би нөгөө нэг цэцэг бууж байсан эгчээр цацуулаа дата аваад тэгээ цэцгээ авлаа. Сайн уу чи? Шууд миний үсийг зулгаасан. Аймар халуун байна гадаа. Энэ хэний хүүхэд вэ? Ээж аав нь хэн бэ? Нэ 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 нэ. Аймар булцгар шав шар. Энэ ёстой бишүүргэдэхгүй хүүхэд байна уу те? Бишүүргэхгүй. Ёстой томото. Ёстой томото хүүхэд. Инээгээд өөдөөс инээгээд. Йоо, шаталт. Израиль. Оп. За ойлоо эвтэйхэн суунаа. Их чинь бас л. Яана. Вай, өөрийгөө харчаа инээгээд байгаа юм уу? My God, чи ямар. Oh my God. Чи юм бичлэг хийдэг хүн болох юм уу? Тэ? Бичлэг хийдэг хүн болох юм уу? Аа, за за за. Нана. Нана чи, нана. Аа. Hi Нина. Welcome to. Аав ээж эгч гурав нь хувцас солино гэнэ. Тэгээ би одоо цэцгээ аваад энийгээ аваад орох гэж байна. Тийм ч Нямка эгчийг олоод тэгээд хамт хүлээнэ. Ямар ч онгоцонд бол буучихсан гэж байна. Тэгээд оръё доо. Сэтгэлдээ хэлээрэй. Ямар огцом юм бэ ёо. Бид аймар юм асууснаа. Яагаад вэ? Манай Отар squad-ийнхан ингээд гарч ирэхийг хүлээж байна. За. Эхэлсэн юм уу? Эхэлсэн. Хурдан гарч ирээч чи ямар унтдаг бэ чи? Тэнийг юм ааш. Ачаагаа олохгүй байгаа юм ааш. Үгүй бомб төгс болгож шин. Байна уу? Аа за за буух яах вэ? Бид харин түгжрээ явж байна. Бүр аймар түгжирсэн. Ерөөсөө энд чамайг авч чадахгүй байх юм шиг байна. Нэгэндээ тэгээд яагаарай буугаад үгүй тосч чадахгүй юм шиг байна. Чи ямар ч гарч ирээд сууж байгаарай за. Чи гүн жолоо гараад ирсэн юм биш. Хараач. За юм төгсөө чамаа ингээд гэр бүлийнхэн чинь бүгдээрээ ингээд хүлээж байгаа шүү. За онгоцны нисгчд бууж ирж байна. За чамын шар өнгөнд дуртай болохоор юм шар цэцэг авсан. Тий. Хөөрхөн багастай. Мөнхлээд авсан. Ягаан өнгөнд дуртай болохоор нь. Ингээд хоёрт авсан. Тэгээ болоо. Чи гарч ирэх болоогүй лээ. Сада хаана вэ? Хаана вэ? Оо ёо энийг Түрүүн шар байсан одоо ягаан болчихсон. Оо яг сая ингэ байж гарч ирсэн бол гоё ихгүй. A few moments later. Харахгүй тэр араа. Тэр цааш явчлаа. Сайн байна уу? Явж ирсэн. Одоо хараагүй байгаа юу? Ирэхгүй штэ, ирэхгүй энэ дээр ирэхгүй. Бишүүрхэд нь штэ чамайг жил байхгүй ирэхэд байхгүй болоо ирэхээр чи яаж? Чи ирж л дээ. Чи өөрөө очоод. Аюука. Тэр гэр бүлийнхэнтэйгээ хоёр тал. Чи ганцаар ирсэн. Тий, Одогийн ээж аавтай хамт. Аа. Nice хүн юм аа. Би чамайг ягаан өнгөнд дуртай болохоор чи ягаан цэцэг авчих за. Хөөрхөн байна. Би харж байна чамайг. Вау, ийм гоё цэцэг байна. Ее. Аймар гоё юм штэ. Баярлалаа. Зүгээрээ. 10 seconds later. Уучлаарай. Сайн байна уу? Хэдийн байгаа? Яа. Ямар хараагшин гараагүй үнэхээр ойж. За яв яв. Яв яв. Аа, манайхан тийшээ гараад. Ее. За ингээд даалгавар амжилттай. Өгсөн найздаа баярлалаа. Энэ зүгээр тосгож л яасан юм гэж. Ав ав гэж. Хөөрхөн. Өстөг хөөрхөн юм аа. Аймар хөөрхөн байна. За. Мөнх цэцэг. Тэнд гэр бүлийнхэнтэйгээ уулзсан. Сая нэг дүү нь бүр мөнх цэцэг яашир гэсэн чинь очдоггүй. Үгүй очихгүй. Юу тарихгүй байгаа хөө. Харин би чамайг шар өнгөнд дуртай болохоор шар цэцэг авсан юм. Баярлалаа. Зүгээр гэхдээ ямар яг үнэхээр мэдэхгүй байна. Тэгээ угаасаа чам тосно ч гэж хэлээгүй. Харин хэлээгүй юу тосон. Нууцаар нямбай ч хэлсэн тий. Та тосгоор явах юм уу, би хамт явжээ гэж. Сэтгэлдээ илүү гэртээ ирсэн ямар вэ? Нуцтай ирсэн ямар вэ? Жо юу яасан байна? Зожигрсон байна. Ганцаардлын эх орноос ирж байгаа шүү дээ. Зожигрсон байна. Гэхдээ peace. Peace стил алга. За. Ээжийн сэтгэлийг сонсъё. Хөөрхөн байна. Сонсоо зөндөө сонсоо. Аавын сэтгэлийг сонсъё. Аав их баяртай байна. Охиноо сайхан юм сураад яваад ирсэнд их сайхан баяртай байна. Баярлалаа. Харин тийм ээ, баяртай байна. Би ч гэсэн баяртай. Гэхдээ яаж гаргахаа мэдэхгүй байна уу? Би ч гэсэн баяртай байна. Бид нар бүгдээрээ баяртай байна. За одоо харьж явж байна. Окей, за. Хэнэ хэнэ. Юу яаж чээ? Жожигшжээ би юу ярихаа мэдэхгүй байна. Би ч гэсэн юу ярихаа мэдэхгүй байна уу. Түрүү сэтгэлээр асуусан шүү дээ. Асуусан асуусан. Одоо чамтай юу ярих вэ? За тэгж Одоо чи ярих вэ? Дуу дуулах уу гэж. Ямар дуу дуулах вэ? Би бүр юу ажлаа аймар хурдан дуусгая гээд уг нь 9-өөс ажлаа 6-аас тардаг байхгүй юу. Тэгээ би өнөөдөр 8-аас ирээд 5-аас таръя гэж хэлээд. Тэгээл яг цаг нь нөхөж ирэл ёо сандраад ингээл аймар сүүлд аймар их ажил өгсөн за надад би тэгэл ингээл овоорлчаал ингээл нэг нэгээр нь хийгээл дуусгаал гэж бол. За би явлаа гэж зүнхээ шүрэл гараа явсан. Тэгээ доор цэцэг авсан байхгүй юу уг нь доороосоо тэгсэн чинь аваачаад миний дата дууссан юм мөнгө шилжиж чадахгүй. Тэгээ зогсчиход эгчээ та дата байвал цацчаа гэж цацуулж байгаад мөнгө шилжүүлээд. Тэгээ дата аваад ёо. Сэтгэлтэй охин шүү. Тэгээ би бүр догтлоод ирсэн аймар сонин өчигдрөөр. Нэр аймар зожиг болчих чинь. Ганцаараа яг ингээд зүгээр ингээд байж ямар санагдаад байгаа юм. Булан нэгсэн. Дээрээ тэгдэн шүү дээ. Аймар сонирхолтой Ганцаараа тэгэл эргүүдээ. Яагаад зүгээр ганцаараа юу ч бодохгүй тархиа ингээд унтраа. Ингээ байж байгаа. Хүнтэй харилцаж чадахгүй. Яахаа ярилцаж чадахгүй. Яг юу хэлэх яг юу ямар арга шиг яаж нөгөө Монгол хүнтэй ярих биш. Яг нэг Япон хүмүүстэй зүгээр нэг ажлын талаар нэг худлаа үг нэг мэддэг үгээрээ дог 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 гэж ярьсараа байгаа. Хай гээл. Хай вакарат ваката. So des гээл. So des гэдгийг л хамгийн их ашигласан. Аа со Тэгсэн со お疲れ様です гээл. Ааха ёо. Охоёо. Хүмүүс хажуугаар зөрөхдөө шицүрээ да шимаас гэж хэлдэг шүү дээ. Тэрийг бүр ингээд байнга ингээд сүүлийн сар ингээд байнга хэлсэн байхгүй. Тэгээд сая ингээд онгоцны буудал тэгээд Токиод очихдоо битүү хүмүүс хажуугаар шицүрээ да шимаас шицүрээ битүү тэгж хэлж байсан. Бүр ингээд зуршил болчихдог юм шиг. Манай заавал нэг зочидтой л тэгж хүндлэгээ харьцсан. Тэгээд өөрсөндөө хоорондоо бол хамаагүй. Оо, омайро. Омай юу. Манай ажлынхан бүр аймар хөгжилтэй байсан болохоор гайгүй байсан. Тэгээд нэг л аймар ааштай юм байсан. Тэр бүр ингээд инээлдээ зогсож байхад цаанаас нэг юм нүдэд хориглосон юм хар контртой за юу. Тэгсэн цаанаас ингээд аймар бүдүүн ингээд хурж ирсэн ингээд. Юу яриад байгаа? Ажиллаа гэж. Чанта шиг одоо шиё. Тэстэ бүр яа аймар тэр юм. Нөгөө Йокогама юу лээ Токио нөгөө 2 хоногоор байсан байхгүй юу? Тэгээ эхний өдрөө бид нар нийлж байгаад клуб ороод. Би бас клуб орсон шүү дээ. Гэхдээ яг буцахын өмнөх өдөр. Осакагийн клубд бол 100 Токиогийнх аймар. Яг тэр нөгөө нэг Дотонборигийн гудамжинд алж байгаа штэ. Тэр бүр тэр нөгөө нэг таван давхарт байдаг. А тийшээ орж чадаагүй. Таван давхартай байдаг тий. Аха, таван давхартай байдаг. Хоёр талдаа өөр DJ-тэй яв. Хилээл идэв хүмүүс. Тэгээд тэрэнд орж чадаагүй нөгөө хамгийн анхны клуб л байсан болохоор юу ч мэдэхгүй. За би ч тэг ийшээ ор эхний клуб бол үнэхээр хог юм санагдаад. Үнэхээр хог байсан за юу. Саяны нэг орсон ч аймар байсан юм шүү тий. Яг их юм Аа саяны орсон атом гээд. Би тэрийг мөнхлөөгийн сториос сонссон гэж. Тэгээ тэрний эхний эрэгтэй DJ ямар ч тийм мэдрэмжгүй нөгөө аймар яг ингээл галыг ингээд бүгдээ яг бүжиглэгээ гэж гинт аян ингээд доош шүлжсэн. Гэтэ тэгээ гоё байгаа. Үгүй гоё биш эс. Үгүй биш ээ клуб орох. Клуб орох гоё байсан. Гэтэ аяа тэгэхээр ямар тийм нэг юм. Дахиж уулзахгүй хүмүүсийн дунд яасан чи яа. Аа харин тийм. Хөөс хөлөө гарлаа юм шиг. Маргааш нь би болроод яа. Нөгөө гоё чиглэрний Яг 20 хүрчгээр яг орж болдог болохоор тэр нь бас аягүй гоё. Аймар гоё. Одоо 10 сарыг хүлээж байгаа. 12 сарыг хүлээж. Нээрээ чамайг хүлээж шүү дээ. Тэгээд мөнхлөө хүлээх болно бас. Тэгээ яасан байх нь? 6 оны хөлөө мөнхлөө. Тий. Суг. 1 сарын 1. Гэтэ яаж л 1 сарын 1. Яг чиний маргааш. Энэ камер бол аймар гоё. Бүр үнэхээр гоё. Би нөгөө марафон гүйж байгаад ингэ ингээд зураа хийсэн. Бүдэрч унаад. Ашгүй нөгөө юун дээр нөлөөлөв юм тий. Линз нь болохоор зүгээр надад ийм линз дахиад 9 ширхэг байгаа. Гэтэ арай өөр. Би арай Японоос ирэхээс өмнө баахан камерандаа юм захиалж аваад. Айгүй бол очих юм бол үнэтэй байгаа гэж бодоод. Чи Осака орлоо. Тий. Осака гоё юу? Гоё шүү дээ. Би бол Осакаг нөхөлсөн дөө. Тэр бусаараа сайн явсан сториг нүцээд юм. Миний доош шүү дээ. Хүүхдүүд ирэнгүүт нь дагуулж яваал тийшээ явъя гэж. Өө нэр яруухан яг манай буудалд очсон. Өө тийм. Тийм. Тэгээд юу лээ? Одоо энэ Өө яг зөрж ирлээ шүү дээ. Яг зөрж. Энэ бодлоо кохай ч юм уу? Аа. Кохай. Би сэнпай. Сэнпай. Гэхдээ би хоёр хүүхэд сургачаад ирсэн шүү ханаа бид хоёр аа. Ажлынхаа. Сэнпай ээ. Осака, Токио хоёрын хүмүүс хоорондоо тохирдоггүй мохирдоггүй. Аа тийм тохирдоггүй л юм шиг. Токио яаж байгаа юм бид хоёр чинь Токио Сайтама л яаж байсан шин. Үгүй Осака, Токио хоёрын японочууд хоорондоо тохирдоггүй гэдэг нэг тийм яваад байсан. Аа. Ингээд гадаадад ингээд хоёр япон ингээд таарснаа Япон хүн үү? Япон хүн гэж тэгсэн чинь аа чи яриа Токиох юм шүү дээ. Нөө чи яриа Осакийн юм шүү дээ гэл. Аа гэж салаа явж. Токиогийн хүн аймар хурдан алхсан чинь Осакийн хүн ингээ удаан алхаад. Тийм тайван. Аа тайван алхаад тэгээд эргэж явах. Үгүй нээрээ Ток ингээд эхлээд бид хоёр нөгөө Токиод очсон шүү дээ. Токиод очисон чинь хүмүүс ингээ бараг дайрч гал ингээл яваадсан байхгүй юу? Тийм аймар завгүй амьдрал. Дараа нь Осакад очисон чинь хүмүүс зүгээр ингээ дээшээ хараад ингэж алхаад бид хоёр бараг гүйж өгч гэ хажуугаар нь. Өө дэлгүүр байна, дэлгүүр байна гэх. Тэг тийм байлээ. Яг ялгааг нь олж бас. Гэтэ клубаар бол Осака бол nice. Зөндөө мөнгө цуглуулсан уу? Би нэх мөнгө цуглуулж ирээгүй шүү дээ. Би ингээд энэ камерыг аваад тэгээд нэг iPad аваад тэгээд сургалтын төлбөрний нэг бараг 90% цуглуулад тэгээ одоо нэг 10% л үлдсэн байгаа. Тэрийг одоо энэ дадлага хийж байгаа газраас цалингаасаа хадгалж байгаа сургалтын төлбөрөө гүйцээгээл тэгэл болоо. Аа. Гоё байна. Үгүй гоё биш юм шиг зэ мэдэхгүй. Тэгэхээр Токиод байсан чи яг үндэ явмааргүй ч юм шиг санагдаж байгаа юм дээ. Гоё гоё хотод тийм гоё тийм өндөр хөгжилтэй хот юм шиг. Цэвэрхэн гэж. Үлдчихмээр юм шиг санагдав. Би бас яг наашаа Яг онгоцондоо сууж байгаа яг мөрөөд онгоцондоо сууж байгаа бүр би бүр нэг аймар уйлмаар санагдчихсэн шүү дээ. Харин яг явах болохоор явмааргүй санагдаад. Аймар их юм сураад бүр ингээд нэг японочууд аймар дассан байгаа байхгүй Япон орондоо бүр. Би л одоо бодож байна, аймар чөлөөтэй болоод ирсэн байх гэж бодоод байгаа юм. Тэгэхдээ мэдэхгүй л л да. Нэг жил болоод Жожиг тийм сэтгэл төрсөн. Одоо Ника 3 жил хагас болоод тийм сэтгэл төрсөн. Би тэгсэн чинь 5 жил гарan болоод ямар сэтгэл төрсөн байх вэ? Зүгээр шууд л үлдчихмээр санагдсан. Яг үнэнийг хэлэхэд би энэ газраас явмааргүй байна гэдэг шээ. Байсан нэг жилээс ч бүр хавь Тийм шүү. Ер нь бол тийм шүү. Тэгээд өөрсдөө нөгөө нэг ажил хийгээд угаасаа тийч мөнгө аваал тэгээд мөнгөөрөө гоё гоё юм аваал те. Өөртөө гоё зарцуулаад. Тэр нэг гоё байсан. Гоё гоё хоол идэж уугаал тий. Тэгээд яг ажилласан чинь ганц зүгээр нэг бараг дадлага хийж явах биш, зүгээр нэг компанид ажиллаж явах үед бараг авдаггүй цалин байгаа юм байна. Яг үнэ, яг үнэ. Улаанбаатар уу? Яг ингээ гоо Улаанбаатарт өөрчлөгдсөн юм уу гэж байна. Би Улаанбаатар дургүй. Би угаасаа 3 сар хотод байна гэж бодохоор л уур. Стресс. Стресс. Түгжрэл ёо. Аймшигтай. Тэр шоконд орно шүү дээ. Йоо, сая бүр аймар халуун бүр ёо. Японы Уйл гоожод. метро гоё те өө ёо. Ёо хайр хайр штэ. Манай метро ч аймар 100 км-ийг одоо хэдэн минутанд яаж ч яваад байгаа ёо. Тэгээ зуны халуунд орохоор л гоё. Яа гоё те өө. Комбини момбини бас л гоё штэ. Бүр ингээл Би тэгэхдээ яг үнэндээ 7-Eleven санаж байна, Family Mart-ыг санаж байна. Тэгээ тэнцээ арай жинхэнэ ихэн хүрсэндээ ёо. Би яалч Ороод тэр амттай пан ман хараал аваал идээл. Аймар их идэх юм байдаг яаж л. Яг тийм улирлаараа нөгөө нэг аймар гоё жимс жимсээр нөгөө нэг гүзээлзгэн мүзээлзгэн өдр гээд аймар гоё пангууд хийчин тэгэл тэр а энийг гэж үзэг энийг амс. 300 л юм биш тэгээ. 300 300 гэж хэлсэн нөгөө бараг 200 болчих. Тэгээд за одоо нэг ундаа авчи. Одоо өөр ундаа туршнаа. Яа, үнэ үнэ. Улаанбаатар юм биз дээ. Гэхдээ Япон аймар гоё тий. Тийм гоё олон барилгын хажуугаар стилтэй ургамал ногоон мод байж идэв. Тэгээд зам ам аймар гоё цэвэрхэн. Аймар цэвэрхэн зурлаа. Хаа явсан газар гівтэй л юм. Гэхдээ та нар хар даа Япон охидууд залуучууд ч гэсэн аймар гоё цэвэрхэн байгаа сте. Аргагүй нөгөө чихтэй улс болохоор нэг тийм гоё шороо тоос босохгүй айгүй гоё. Тийм шүү. Манайх нөгөө нэг эртээс Улаанбаатар эртээс уур амьсгалтай болохоор ингээд шороо босоод бүр аймар хөөрхөн охидууд мохидууд надад бүр аймар хичнээн гоё олж гарсан ч шороо болоод байгаа байхгүй. Тэгээ Япон эрэгтэйчүүдэд бол би дургүй. Би дургүй ч яашаа гэхдээ аймар хөөрхөн хөөрхөн хүмүүс гоё гоё хүмүүс байгаа. Тэр л хүмүүс байдаг л даа. Гэтэ би тийм балиар эмэгтэйлэг эрэгтэй дургүй болсон. Уг нь өмнө чи аймар тийм юм тиймэр ингээ байж байгаад хүй яас идэвхтэй зэлэг гэж боддог байсан одоо бол хугарлаа. Хар хүүр нэр мэдгүй харсаараа байгаа. Надаас илүү эмэгтэйлэг алхаж шүү дээ. Үгүй гол нь шүү дээ. Манай ажлын нэг гай байсан байхгүй бас тийм туранхай юм нялжсан заяа. Ингээ юу яасан би бүр хажуугаар ингээ beer ингээ хоёр beer ийг ингээ яатсан заяа. Ингээ тэрэгэн дээр ингээ тавьсан. Ингээл түрээл. Тэгэл нүүж нэг сүрхий туслах юмтай болсон. За. Ингээ хөөрхий сэтгэлээ байдаг ингээ за тусал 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 гэ. Тэгсэн чинь ингээ гацчихсан. Яал. Би бүр яа Хүчээ сархгүй. Ирээдүйд чам шиг юмтай л учирчдаггүй юм шиг хоол ингэж урдуур нь яа дайжабу дайжабу гэдгээл хэлээд тэгээ явж байгаа юм чи. Яа. Үү. Юу юм бэ наач? Амны цацлага. Нөө өлөн ходоодны үнээр амнаас үнэхтэй. Чи өглөө юм идээгүй юм уу? Үгүй өглөө юм идсэн. Онгоцныхоо хоолыг ч идсэн. Гэтэл өлөн байна. Онгоцны тэр хоол нь юу гэсэн? Гэтэл өлөн байж шээ. Нөгөө үхрийн махтай тэр одоо гоймонтой гулгаас гэж хэлэх үү? Beef or chicken гэсэн үү? Beef. Гэсэн үү те? Beef гэдэг. Үгүй унжижсэн биш. Унжижсэн beef or chicken гэсэн чинь тийм beef. Би чи бүр юм ширээ мэрээгээ бэлдсэн нөгөө өглөө ганцхан сэндвичийг юм идээд гарсан чи байхгүй. Тэр чигээр өлөн байсараа байгаад онгоцондоо суучихсан. Ма. Би чи одоо би өөр гарч бирч. За ерөө. Энийхээ байгаа болов. За ерөө картны зураг бас арай хүний хүн шиг царайтай. Харин айгүй царай л гарцтай. Бүр Тийм шүү дээ. Зайроны зураг ч хөөрхөн гардаг юм. Аа. Паспорт бол бүр Хөөе биш вэ шүү. Авч даа. Гэрт үлдсэн юм шүү. Байхгүй. Тэр чи олон жилийн явцдаа бүр хогоод байгаа байхгүй юу? Би зураг цааш яв. Энэ зарим карт алга. Эмнэлгийн баахан бичгүүд л. Нээрээ чи зөндөө юм эмнэлгээр явуулсан шүү дээ, гарч яагаад харилцаж. Эрүүл мэндийн. Тий. Энэ дахиад нэг тэгээ шүүд өвдөө заяо. Шүдээ яагаад өрөмдүүлээд. Өө. Үгүй, Монгол зүв зүгээр ээжсэн, энэ гадаад тэр хамаг биений юм өвдөө зүгээр солиот юм. Нөгөө эсэн бусын нөгөө нэг хоол идэг. Аа, хоол зөхгүй. Юу ч хамаагүй олдсноо эхний эзэн Ажлын хоол мол хийч мэт. Таарснаа идсэн шүү. Тий. Тий, бичлэг. Ямар лаг юу камерны багтаамжтай. Миний утасны багтаамж дүүрсэн. Өө. Камерны цэнэг дуусчихна. 11. Миний батарей дуусчихна, би эргүүлээ ороод ирье гэдэг. Тий. Гоё шүү. Хотлоо хотлоо эргүүлж оруулж ирэхгүй угаасаа. Тэгээд дуусна. Ингээ.